За, hello guys, өнөөдрийн бичлэгээр үзэгчдийнхээ акийг сонирхохын part 1 явагдана. За, тэгээ лайк болон subscribe дараад бичлэгээ тухтай үзээрэй. За, актаа ороод ирсэн байна. За, манай хүний inventory фүү таван хутга. Тэгээ нэг бэли те. Impact ёо, impact чи 7000 билүү 10,000 gold тий. Йоо. Ice Storm, за энэ ч яг уу event ийн хутга. Гэтэ бас аймар л та. За, dual dagger. Dual dagger гинэ stiletto. Миний өмнө барьдаг байсан хутга. Бүр өмнө. Энэ бээлийн дээр аймар гоё зөгцдөг юм байна. За, dual dagger. Энэ dual dagger чи хэдэн gold лээ, бас гай үнэтэй лүү. Яа. За, hologram байгаа юм байна бас. За, буунуудыг ёо, impact M4 A1 impact энэ чи 2000 gold үстэй. Йоо. Миний зөв хутгатай тэнцвэн те буу. Sunset M4 Sunset гинэ, энэ Winter Party 2023 гинэ. 2023 оны гарч ирсэн skin юм шиг байна. Йоо, Treasure Hunter яг StatTrak биш. Гэтэ Treasure Hunter чи 7000 үстэй. Йоо. Зүгээр нэг combo босгох gold үнэтэй буу. За, FAMAS гинэ. За, энэ ч бас гайгүй байна. За, MP5 Gorgon. Йоо, энэ ак нь бараг улаанаар дүүрсэн юм шүү. Йоо, impact ёо. Энэ чинь нэг бас 1000 хүрэх нь үү? Хүрдэг баха. Йоо, impact чи бүр аймар үнэтэй шүү дээ. Impulse G22 энэ чи бас аймар үнэтэй сте. Йоо, манай хүн бүр бараг хэдэн сая аккаунт юм бэ? Сүүлд нь асууна. За, доошгоо л их гоё юм байгаад байхгүй мэнэ. За, одоо өнөөдрийн ёо зүгээр Мак 10 гэхэд 800 gold. Йоо, Apex чинь бараг 2000 gold. Йоо, Маллард нь 700. Йоо. За, тэгээ бичлэг өнөөдөр дууслаа guys, баяртай. Лайк болон subscribe дараарай.